За баярлалаа. За энэ яам байгуулна гэж байгаа нь бол Сашаалтаа дэмжиж байгаа. За зүгээр яамны чиг үүргийн хувьд бол өнөөдрийн үндэсний хөгжлийн газрын чиг үүргийг тэр чигт нь өргөн барьцсан. Одоо үндсэн хуулиар заасан болоод бусад холбогдох хуулиудаар заасан тэр хүлээлт бол яг өнөөдрийн өргөн мэдүүлснээр бол байхгүй байгаамаа. Их хурлын гишүүд бас тэрийг харж байгаа гэж найдаж байна. Тэгээ тийм учраас зүгээр яг анхны хэлэлцүүлэг болоод ажлын хэсэг дээр энэ эдийн засгийн хөгжлийн яамны чиг үүргийг нэлээд одоо улсад болоод улсын хөгжилд нааштай болох талаас нь өөрчлөх шаардлагатай байгаа. За энийг бол одоо зайлшгүй их хэвээр байгаа. Ер нь бол их хурлын гишүүд 16 оноос хойш би мэддэг оноо л хэлчихэ. 16 оноос хойш бол энэ урт болоод дунд хугацааны эдийн засгийн болоод хөгжлийн бодлого чиглэл бол Монгол улсад байхгүй гэдэг бүгдөө ярьдаг хэлдэг. Тэгээ энэ хүлээлтний үндсэн дээр энэ яам орж ирж байгаа. Гэхдээ яг энэ өргөн барьж байгаа чиг үүрэг нь бол үнэхээр за энэ чиг үүргээрээ бол энэ яам бол бидний хүлээж байгаа ажлыг бол хийж чадахгүй. Яг одоо иргэдээс ирж байгаа шүүмжлэлийн бол зөвхөн нэг данхаас нэг сайд л нэмэгдэнэ л гэсэн үг. Тийм учраас одоо их хурл өөрийнхөө эрх мэдлийн үрээнд хэлцэх хэсгэн шийдэгдсэний дараа энэ яамны одоо чиг үүргийг нэлээд одоо тодорхой болгож улсын хөгжилд болоод бидний ярьж байгаа одоо тэр эдийн засгийг одоо урт болоод дунд хугацаанд одоо төлөвлөгөөтэй хөгжлийн бодлого руу харсан. Ялангуяа одоо сангийн яам бол би бол шүүмжлэлтэй хандж байгаа л да. Сангийн яам бол зөвхөн ирэх жилийнхаа ирэх 2 жилийнхаа асуудлыг л харж чадчих. Сайндаа л 2 жил. Гэтэл бол биднэрт болоод урт болоод дунд хугацаанд асуудлуудаа хардаг, төрөл рүүгээ хөрөнгөө оруулдаг, гадны зээл тусламжийг тийшээ чиглүүлдэг, тэрийг үр өгөөчтэй байлгадаг талаас нь асуудалт ханддаг тийм яам алга байгаамаа. Хоёрдугаар яам хоорондын уялдааг хангах талаар асуудлууд их байна. Тийм учраас одоо энэ дээр бол нэгэн их хурлын гишүүд нэгэн анхааралтай ач холбогдож өгч ажиллаж Монгол улсын хөгжилт хувь нэмэр оруулсан ийм яам байгуулах одоо өмнө байжсэн туршлагууд бид нар бас алдаатай зүйлүүд бол байсан. Энийгээ засаад явах нь зүйтэй гэж үзэж байгаа. Тийм учраас би энэ яам байгуулах гэдэг бол дэмжиж байгаа гэдэг хэлье. Санал хэллээ. Баярлалаа. За энэ бол асуултын